Мен чи найз хүнтэй олсон өгшөө. Ямар охин юм да? Хара, Монголоор дүүрэн охтууд байхад чи яагаад зөвхөн намайг сонгосон? Хара, чи яг манай ээж чиг. А тийм. Харин ажилдаа явлаа шүү. Харин сайхан шүлтээ бол хийцэн. Үлээгээд хэдвэл гоого. Аа. Тэмэл хийцэн байгаа шүү. Уугаар нь ням ням. Ажлын хөвгнүүд баба. Араар тавих юм бол. Йоо ёо. Бачра манаха. Найз охин залгаж байна. Ганцхан минут. Банара. О, харин яг унтчихсэн. Аха. Өөртөө найзтайгаа олцоггүй гоё юм шүү дээ. Харин тийм ээ. Байна уу? Гүй ээ, би санаад явж байгаа чамд хэлээ өстэй. Гүй ээ, санаач эргэтэй юм баггүй юм. Аа, ятгаатай. Яасан юм бэ? Хардаад байгаа юм уу? Харин тийм ээ. Чи юу гэсэн? Мантайгаа байна гэж хэлдэг чинь буруу байхгүй юу? Чи гэртээ байна аа? Эсвэл хөдөө явж гинэ гэж хэлэх ёстой байхгүй юу? Гүй ээ, байс гэл ардны хөтөм сторигоо хий, бичлэг явуул, зураг явуул гэдэг байхгүй юу? Амар ятгаад. Ээ, өгшөө. Байн чам бүр үнэхээр супер арга зааж өгөөсэй. Чи гэрээсээ гараад өдөр тутам явж байхдаа бичлэг хийгээл хадгалаад байдаг байхгүй юу? Орой ойлаа суулаа. Найз өхний гарт хадгалсан бичлэг очлоо. Мань руу залахгүй байгаач. Мань одоо гэрте унтж байгаа. Өчтөр хэдүүлээ уулаа. Мань найз өхний хөд хөдөө явж байгаа байхгүй юу? Лааж байгаа сте. Лааж штэ хайраа. Хэ? За өөр ямар ямар супер арга байна хайраа. Хайра. I've got no roots but my home was never on the body yari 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 yari. Санууч. Аа, би нүгэ харамтайгаа л байгаа шьт. Санууч. Танд минь төрөж ийнэ ч. Body yari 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 yari. Хичээлэн тарцсан уу? Тарцсан шуугар мами. Зааны хөрөөдөх үү? Аа, энэ хамт жоохон баймаар байна. За за. Энэ хятад тавлаар өлсөөд байна. За. Бааранд орж бүжмээр байна. За. Уран камертай уцтай болмоор байна. Энэ надаа юм уу? Баярлалаа энэ. Өтөр хоол моол барыг болио шүү зайсангийн зогсоол орё. Хара чамда бөгсч ү. Чи ингэж их хэрхэлж байгаад хилээ хатчихва. Гомдлон муугаа би. Шоо шилмийн шаач ва. Шара. Шаасан шара. Шууи шишилээ шаацын. Шатцсан шатцсан. Шагас шатцсан. Шамаас шолоо шатцсан. Шахаараа шадаа шалтын. Шин шинэгтэй шилээ шатцчихаар чи шатцсан. Шатаа таарай. Шин шилээ шатцгаад ши шагаа шатдсан юм уу? Шайртай шүний шилээ шатцчихаар шайртай шолохоор шагаа шилээ шатдсан шагаадтэй. Шаара. Шаара. Хайра. Гуйж штэ. Хойл өөрөхөд 3 жил болж штэ. Хайра. Гуйж штэ. Хайра. Хөрмөө хийтэл нөө шүү. Би юу гэдэг? Хара гуйж штэ. Гуй. Мяу. Мяу. Чи эргүү юм биш үү? Анра. Чи гоё юм хармаар гэнэ. Sexy guy, a super sexy guy. I am a sexy guy. You think I'm sexy too? Хайра. Би бүр яаж ч чигээр чамшиг гой битэй бас эрүүл бол чадахгүй байна. Хайра. Чи нактимилийг хэрэглэлтэй. Энэ актимил чин дотроо 20 төрлийн пробиотиктэй. Дээрээс нэмэх нь D болон B6 витаминтэй. Хайра, чиний өдөр тавх амин дэмий чи 30% нь нактимил нөхөнгөө боддоо. Лааж байгаа шүү дээ. Лааж шүү дээ хараа. Түл хойло өдрө болгоо. Актимилээ дахлааж ил та тий. Ил та хараа. Хараа.
хоолнд орж ийн. Энийгээр яриа. Хойлоо салъя. Дэмжигчтэй. Би энэ хүнд нэрэ бүхнээ зориулсан. Тэгсэн энэ хүн намайг яаж байгаа? Намайг хайж ийн гинэ. Яа, юу зориулсан? Юу зориулсан? Мэдэрч хүм бай. Йоо, за та нар бүгдээр нь мэдчихэ. Би энэ хүнийг мянган дагагчтай авахт бүр тоож үйлгсэн. Тэгэхэд энэ хүн аттаа үйлгэл дагагч нь шууд 100,000 хүрсэн. Йоо, наа түгэр яг юу гэх гээд байна? Би чамайг тэр зинданыг дагагчтайгаа зайлаар их чинь заа юу? Чи тэг ямар зинданых юм? Би 100k төгшнийх л та. Йоо, Андра чи бидэггүй л аюу гэдэг юм уу? Ий, тийм шүү дээ. Хамраан арихсах хэрэгтэй шүү дээ. Нарийнхан болгоо шүү дээ хамрын. Бич бич энд нэг коммент байна. Нартаа та хоёр эргээд нийлэл нүдтэй гинэ. За манайхан тэгэхээр ингээ битэрик эргээд нийлэлэрэ гэвэл зүрх дараарэ. А салаарэ гэх юм бол сайт дараарэ. Бай. Йоо. Сайн дэ дүү лай үтсэн бэ? 16,000 үтдэж таараа. Йоо, блааж шүү дээ. Маш их аюудар хоёул зодтолтгүй. Тэгэл та. За манайха видео дуусахаас өмнө мэдээгүйгийн тухай нэг сонирхолтой факт лээ. Хэрвээ та нар манай видеог Facebook, YouTube дээр орхоос нэг хоногийн өмнө үзэх хэсвэл манай мэдээгүй медиа эжэнси Instagram хуудсыг дагаарай. Дээрээс нь нэмж нэг мэлхэд манайх 3 сараас эхлээд мэдээгүй